Таны ажиллалуу тавлаг байна уу? Ажил тавлаг байна. Уудсалгүй их уудсан байна. Харин уудсалг уудлаа. Тэгээд өчнөө хүмүүс өгдөгдөжсэн. Бүгдээрээ эргэж ирдэг. За нам бол одоо алдаагаа засчих юм уу тий? Тий, тэр хүмүүс аль тухайн цаг үед нам алдсан байж болно. Тий. Хүн алдсан. Хүн алдсан байж болно. Тий. 34 стратеги ордын чинь ихэнх нь хулгайд алдагдчихад байна. Тий. Одоо үлдсэн хэдийг нь арт өмд шууд өмчлүүлээ. Арт иргэдэд өмчтэй болох юм. Хөрөнгөтэй болох юм. Их хөвчлийн хоёр дахь давалгаа эхлүүлээгээд сая би арчилсан намтай нэгдэж орохдоо энэ асуудал дээр л тохиролцоо хийж гараа өсгөх зурсан. Амрыг үзвчтэй ТМ телевизээс эрхэлдэг Next 126 ярилцгын нэвтрүүлэг ихэд бэлэн боллоо. Тэгээ энэ удаагийн зочноор улс төрч хууль зүйн доктор за шинэ хувьсгал гэдэг номыг зохиогч Батсандан оролцоогоор хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр нэг бороо орох юм нэг салхи хөдөлтөктэй ажиллах юм бол ерөнхийдөө ингээд сонгуулийн төвөргөн бол их наашилж шүү дээ. Тэгэхээр би бол зод чинь та бол одоо энэ иргэн тойрны болоод ингээд ажиллаж байгаа бох. Ер нь улс төр иргэн тойрн дээр юу болж байна? Миний хувьд бол энэ жил улсын хурлын сонгуульд зодоглох барилт хэсгээ хараахан шийдэг байна. Арчилсан нам шин нам хоёроос маань санал ирсэн. Тэгэхдээ миний хувьд саяхан арчилсан нам тус гишүүнээр илсэж хуучин гишүүнчлээс сэргээж тодорхой тойргууд дээр үл явж болно. Тодорхой одоо тойрог олдохгүй бол нэр дэвшэхгүй ч байж бас болно гэдэг санаалаа намын дарга үдрлгүүдэд бас илэрхийлсэн байгаа. Тэгэхээр яа харахгүй юу гэдэг нь бас энэ сонгуулийн иргэн тойрны үед бол одоо өөрөө бол арц намд одоо буцаж очсон. Тэ энэ явдал бас ингээд юу гэдэг нь хоёр талтай бас нийгмийг талцуулж явах шиг байна да тийм. Гэтэ арц нам ер нь яаж хүлээж авах вэ? Шинэ нам ер нь яаж хандж яах вэ гэдэг. Энэ бол тийм санамсаргүй шийдэл байгааг үлдээ. Жилийн өмнөөс Бантамур дарга арчилсан намын даргаар сонгогдсон тэр өдрийнхөө маргааш над руу утсаар залгаад та арчилсан намд эргэж ирээ. Эхлүүлсэн бодлогоо үргэлжлүүлээ. Арчилсан намаас гişүүд хөөгдчихл байдаг. Иржил байдаг. Амар жаргалгүй хөөгдсөн, буцаж ирсэн. Наран застралтгүй, инг сайхангүй, алтан хуйггүй. Өчнөө хүмүүс хөөгдчихсэн. Бүгдээрээ эргэж ирдэг. За нам бол одоо алдаагаа засчих юм уу тий? Тий, тэр хүмүүс аль тухайн цаг үед нам алдсан байж болно. Тий. Хүн алдсан байж болно. Тий. Бүгдээ алдаагаа засъя. Энэ бол эрүүл саруул шүү. Тий, алддаггүй хүн гэж энэ хорвоодор байдгүй. Харин алдаагаа зассан хүнийг сайн хүн гэдэг нь шүү дээ. Тий. Бүгдээ алдаагаа засъя гэж. Тий. Гантамур дарга маань санал тавьсан. Өчнөө хуваагдчихсан. Тий. Тэр энэ цаг үед нь энэ хүнд үед нь арчилсан намынханд очиж чаддаг юм байв л. Дусуулъё. Ягаа тэгэхэр арчилсан намын удирдлаганд байгаа хүмүүс бүгд миний найз нар. Миний үеийн. Нөгөө эбэ дарга үеийнхэн ч үндсэндээ тэтгүртэ гарсан байна. Гант төмөр үтэр нэг үеийн хоёр. Бац өөр үтэр нэг үеийн хоёр. Ганибал гишүүн, Туван гишүүн бид нар нэг үеийн хоёр найзууд. Тэр найзууд маань арчилсан намыг шинчлэх гэж тэнд зүтгэж байхад би энд эсрэг явж болохгүй гэж. Би өөртөө хэлсэн л дээ. Би эсрэг явжлахгүй. 19 онд бол нөгөө Эбэ дарга маань, Эрдэнэ дарга маань Бацанданг хөөсөн шүү дээ. Тэгэхээр одоо бол тэр хугацаа өнгөрсөн. Өнгөрсөн бол өнгөрсөн дөө. Харин бид ирээдүйн бүтээхийн төлөө бүтэн ардчлал, бүрэн ардчлал гэдэг бодлогыг хэрэгжүүлэхийн төлөө хамтдаа явъя л гэдэг ийм шийдэл гаргасан олон хүмүүс
муу хэлж яах шиг байна да. Би ч одоо муу хэл усаар агаад. А яг энэ чинь юм байна. Ер нь бол ингээд хинч биш хүн дээр бол хинч хийж ярихгүй шүү дээ. Тэр бол одоо тодорхой ярзанаас үүсчихэнгө гэдэг бол тэр хүн оршиж байна л гэсэн үг тийм. Тэгээд хараадхад юм байхгүй. Ерөнхийдөө Батсандан гээл одоо хүнийг бол одоо санжинтэй анх хэлж явах үед 2000 оны ихэр тийм. Одоо ингээл нэг шар зангиатай тийм. Тэгээд энэ бөмбөртэй тэгээд ер нь бол энэ одоо иргэний хөдөлгөөн гээд одоо олон нийтийн энэ одоо санаа сэтгэлийг одоо илж хийсэн том хөдөлгөө өрнөс одоо энэ бол цаашдаа одоо иргэний хөдөлгөөн цаашдаа бол үүдний инжилийн сонгууль бол одоо бас их намгад орж явах шиг байна сонгууль тийм энэ өөрөө чинь одоо үсгсэн шүү дээ тийм дараад нь одоо санджаа нэг хаа ингээд манан гээд одоо ингээд ман ан хоёр болоод тийм миний харж яснаар бол энэ ман гэдэг эрх баригч нам ан гэдэг одоо эрх баригч намыг одоо ингээд барьцаалцсан байсууд бол одоо шул болд гэшүү тий өөрөө энэ дэр бол ингээд одоо шодрог иргэдэй нэгдсэн эвсэл гээд тий ийм одоо юу байгуулсан шүү дээ үндсэндээ бол одоо нам гэхэд одоо юу тий одоо энэ улс төрийн бас нэг юм хүчин тэр бас тийм байгуулжсэн тий одоо яс модын одоо зангидчихлээ шүү дээ тэгэхээр одоо би ингээд харахад бол эргэд бол одоо арчсан нам бол одоо тодорхой хэмжээгээр энэ эрх баригч намын барьцаас гацсан юм гэж харж байгаа тийм тэр бас давуу тал ахшгүй Тэгэхээр Батсандангийн улс төрийн түүхийг та сая ярьлаа. 2000 тод мөртөө явуулгаас тийм 2004 онд Унгарт доктор хамгаалсан, хууль зүйн ухааны докторийн зэрэг хамгаалчихсан, 10 жил сурчихсан. 30 настай жижигхэн шар залуу. Онгоцоос бууж исэн. Онгоцоос буусныхаа маргааш хэдэн хүн цуглуулад иргэний нийгмийн хөдөлгөөн гэж хөдөлгөөн байгуулж ирсэн. Яагаад тэр хөдөлгөөнийг бид байгуулах болсон бэ гэхээр тухайн үед иргэний нийгэм гэдэг ойлголт Монголд маш одоо бүтгэн хөлд ороогүй. Энэ иргэний нийгмийн байгууллагуудыг төр нь хавчдаг. Иргэний нийгмийн байгууллагуудын оролцоо байхгүй. Шахуу. Ийм одоо улс орн байла. Одоо 20 жилийн өмнө юм ярьж шүү дээ. Би 30 настай байсан. Тэр үед шар цангаа зүгээд гудамжинд гараад ардчлалын амин сүнс олсон иргэний нийгмийг хөгжүүлъя. Иргэний нийгэм байгууллагуудад хуулиар эрхийг нь өгье. Иргэний нийгэм байгууллагуудын санхүүжилтийн системийг шийдье. Иргэний нийгэм байгууллагуудыг төрийн шийдвэр гаргалтанд оролцуулдаг болъё. Энэ нээлттэй сонсгол хийдэг болъё. Гэж ийм тодорхой зорилтуудыг тавьж бид нар жагсажсэн. Одоо та хараарай. Монголын бараг 100 гаруй хуйланд иргэний нийгмийн байгууллага тэдний оролцоо хангах хуулийн залт орцсон байна. Хуулиар өөрийн бие даасан хуультай иргэний нийгмийн 6-7 байгууллага байна. 6-7 сүүлд энэ барилгын ассоциацууд ассоциац өөрийн хуультай болсон нэгтлэн бодох бүртгэл ийм байгууллага өөрийн хуультай болсон гэж би сонссон. Олон байгууллага салбар аюулсдаг болж штэ. Жишээ худалдаа аж үйлдвэрийн танхим өөрийн хуультай болсон. Одоо ингээд иргэний нийгмийн байгуул, одоо ингээд багш нарын холбоо, эмч нарын холбоо төрийн чиг үүргийг иргэний нийгмийн байгууллагууд руу хуулиар шилжүүлдэг. Одоо шилжүүлдэг ийм соёл бий болчихлоо. Өөрөөр хэлбэл 20 жилийн өмнө 30 настай Батсандан шар зангаа зүгээд иргэний нийгмийн төлөө, эрүүл нийгмийн төлөө гэж жагсаж байсан. Маш өндөр одоо боломжийн үр дүн гарсан гэж бодож байгаа. Бүгдийг одоо төр хийх шүү дээ. Төрийн чиг үүргүүдийг л иргэний нийгэм рүү шилжүүлээ гэдэг. Энэ бодлого Одоо мэрэгжлийн ассоциацуудтай би сүүлд уулзсан энэ барилгын салбарынхантай хяналтаа би тавьж байна. Зөвшөөрлөө бид нар өгч байна. Бид нар одоо ингээд төрөөс хараат бус байдлаар үйл ажиллагаагаа явуулж байна гэдэг. Захирал нь яриа сууж байгаа. Би тэ дотор бодож ирсэн. 20 жилийн өмнө өөрөө өөрийгөө удирдах системтэй багцсан. Энийг бидний энийг ярихад гайхдаг байсан. Бацанд чинь солиот юм уу зарим хэлдэг байсан. Одоо хуульчтын холбоо бие даасан байгуулах болсон тий. Тэгэхээр энэ бол тухайн үеийн 2000-ад оны ихэнх үеийн залуучууд дандаа гадаадад төгссөн залуучууд байсан. Герман төгссөн, Амар сайхан, Америк төгссөн, Чин орв, Унгар төгссөн, Бацандан. Энэ нийтлөө тэмцсэн. Тэгээд ямар үр дүн гарсныг хүмүүс одоо надаар хэлүүлдэггүй харж байгаа хаа гэж бодож байна. Миний тэмцлийн хоёр дахь үе шат бол авилга офшорын эсрэг тэмцэл байсан. Тий. Авилга офшорын эсрэг тэмцэл.
2007 онд авлигын эсрэг хуулийг баталсан. Энэ хуулийг батлуулахын тулд дөрвөн том жагсаал зохион байгуулж ирсэн. Та санаж байгаа авлигын эсрэг жагсаал гэж. Намрын их хөрөнгө хэлэгчийг цагдаа төгчсөн бид нар. 11 хэрэгээр цагдаа төгч шалгуулж ирсэн. Дараад нь улсын хурлын гишүүн болоод офшорын хуулийг өргөн барьчихсан. Офшортой тэмцэх хуулийг. 2016 онд батлуулж ирсэн. Энэ хоёр хуулийг батлуулах гэж Бацсандын эргүү маанаг тэнэг гэдэг дормжилтыг олон удаа сонсч байсан. Харахгүй л дээ. Ягаад тэгэхэр офшор гэдэг ойлголт Монголд байхгүй. Авлигтай тэмцэх ёстой гэдэг хэлэхээр нэмд орж байгаа хүртэл Монголд авлиг байхгүй шүү дээ гэж хэлдэг байсан. Офшортой тэмцэх хэн болгон энэ Бацсандын юу яриад байна? Офшор гэж юу юм бэ? Гэж шүүмжилдэг байсан. Хуулийн өргөн барьсан чинь анхны хэлэлцүүлэг дээр шууд унгаж ирсэн. Хоёр нам. Гурван удаа зүтгүүлж ээж. Хоёр жил зүтгүүлж ээж. Офшорын эсрэг хуулийг батлуулж чадсан. Одоо нөгөө гадагшаа урсдаг олон тэрбум доллар чинь урсгалан зогссон байна. Албан тушаалтнууд, дараа албан тушаалтнууд тэдний гэр бүлийнхэн одоо гадагшаа офшор руу мөнгө хийвэл заавал бүртгүүлдэг. Авлигатай тэмцэх газар хяналт тавьдаг. Ийм тогтолцоо руу шилж чадсан байна. Тэгэхээр энэ бидний энэ хоёр дахь үеийн тэмцэл бол авилга офшорын эсрэг тэмцэл байсан. Бацсандын 3 дахь үеийн тэмцэл бол бүлгэлийн эсрэг тэмцэл байсан. Манам бүлгэлийн эсрэг тэмцэл. Яагаад манам бүлгэлийн эсрэг тэмцлийг эхлүүлсэн бэ гэж? Улсын хурлын гишүүн болсон. Нэг юм би ойлгосон. Монгол төрийг улс төрчд биш. Улс төрчдийг санхүүжүүлдэг бүлгэл. Улс төрийн намыг санхүүжүүлдэг хэдхэн бүлгэлэл корпорац үдирдэг юм байна. Сүүлдээ манай том улс төрчид биднэрт юу гэж хэлдэг болсон байсан гэж Бацсандаа Монгол улс корпорацийн засаглал руу шилжиж байгаа шүү. Чи тэр корпорацтай ойрхон байвал чиний амь амьдрал үлзийтэй байж мэдэн шүү гэж ингэж хэлдэг болсон байсан шүү дээ. Бүр буугаад өгцөн байсан. Бүлгэлийн өмнө Монголын төр гараа өргөцсөн байсан. Сөхөрцөн байна. Сөхөрцөн. Тий. Одоо улс ор уруудад байгаагийн гол шатгаан тэр байна. Тий. Тэгээд тэр таван гишүүний тэмцэл гэдэг чинь Манам бүлгэлийн эсрэг тэмцэл гэдэг чинь 19 онд миний өрөөнд одоо би миний өрөөнд Оюу Эрдэнэ одоо одоогийн ерөнхий сайд Оюу Эрдэнэ орж ирээд. Эрдэнтийн 49%. Монгол Орос Светметиг дагсан 35 орд. Тий. Хулгайд алдагдсан тэр өдөр байгуулагдчихсан. Эрдэнтийн 49%-ийг энэ хажуугийн банкны эзэнд өгөө. Монголын ард түмэнд өгөө. Монгол Орос Светметиг дагсан 34 ордыг энэ банкны эзэнд өгөө. Монголын ард түмэнд авч үлдэх үү. Дараад нь хувьчлал хэлбэрээр ард түмэнд өгч болно. Ийм тэмцэл бүлгэлийн эсрэг тэмцэл эхэлжээ. Дубайн грэг их хурлын гишүүдээс нугаад хийцэн. Тэ. Гэхдээ энийг засах юм уу? Засахгүй. Тэ. Ингээд бидний юм олон асуултууд гарч ирж байна. Одоо энэ 5 толгойг чинь бүлгэлэл хятадуудад 1.5 тэрбумаар зарна гэдэг хуулийн төсөл оруулаад ирсэн. Одоо 5 толгойн жилийн орлого нь 3 тэрбум доллар. Тэрний талаар өгсөн. Жилийн орлогынх нь талаар зарах гэж ирсэн. Өөрөөр хэлбэл бүлгэлэлд өдөр дууссан, бүлгэлэлд жолоогоо алдсан төрийг эргүүлэх гэж 5 гишүүн гудамжинд болсон. Үгүй ээ, мөн ч их дормжлуулсан. Мөн ч их муу хэлсэн. Гэхдээ Монголын түүхэнд бол энэ анхны бас тэмцэл. Улсын хурлын өөр намын 5 гишүүн нийлээд гудамжинд гарна гэдэг ойлголт өр дүм байгаагүй. Дүн өвлийн одоо хөтлөө шүү дээ, тий? Дүн өвлийн хөтөнд гудамжинд гарч ирсэн түүх байгаагүй. Тий. Тэгэхээр энэ нь өөрөө монголчуудын хувьд одоо ч 19 онд болсон тэр жигсаалыг 5 гишүүний тэмцлийг чи одоогоос 5-6 жилийн өмнө Монголын ард түмэн ярьж л байна. Тэгээд тэр тэмцлийн үр дүнд энэ нүүрсний хулгай илэрлээ. Тэр тэмцлийн үр дүнд Эрдэнэт Монголын ард түмэнд ирлээ. Энэ ковид, короног арайчуд авлаа, Эрдэнтийн буйноор давлаа. Тэр тэмцлийн үр дүнд Дубайн грэг 2.3 тэрбумын хохирлттой грэ байгуулсныг засаж залруулаад явж байна. Тэр тэмцлийн үр дүнд нийтийн сонсгол гэдэг ойлголтыг үндсэн хуульд оруулж ийж хулгай хутлын талаар одоо нээлттэй ярьдаг болж байна. Тэр тэмцэл болоогүй байсан бол юу болох байсан бэ? Зарим хүмүүс намайг их шүүмжилдэг. Бацсандан тэр үед л их буруу юм хийсэн.
уг нь чимээгүй байсан бол өнөөдөр корпорацтай нэгдсэн бол дээр гэж тийм чимээгүй байсан бол чи өдөөд тест амар том явж байгаа шүү дээ гэж би тэгэд хэлдгийг надад тэр үед мегомбын их болттай тухайн артистын удирдлаг бол ус нөгөө эгэр ихэлсэн дарга нартайгаа одоо нөгөө алдартай генералтайгаа тий гадрын аймааны одоо бэгэр ихэлсэн бүлэглэлтэйгаа тий 60 тэрбумын бүлэглэлтэйгаа аа ордны баруун талын нөгөө сахалтай том эрдэнтийг авах гээд дайраад байдаг ахтай аа нийлээд явах боломж надад байсан аа санал тавьцсан бүр санал тавьцсан аа эрдэнтийн хувийг эзэмших боломж надад байсан аа хэрвээ тэгсэн бол магадгүй Монголын төрийг нөгөө 60 тэрбумын бүлэглэл чинь нөгөө энэ ордын баруун талын сахалтай ах чинь нөгөө генерал чинь одоо нөгөө Америктайгаа эгэрхэлсэн ах чинь өдрөдөл байж байгаа. Тэгэхээр би тухайн үед 5 гишүүний тэмцэл хийгээд бүлэглэлийн эсрэг тэмцэх ёстой гэдэг сонголтыг хийсэн. Өнөөдөр тэр сонголтонд би нэг харамсаад буруу юм хийчихлээ гэж боддгоо. А гэхдээ олон дайсантай болсон. Олон дайсантай болсон. Тэр хүмүүс намайг намаас хөөсөн. Тэр хүмүүс намайг төрөөс хөөсөн. А гэхдээ боломжуудыг хаасан. Гэхдээ өнөөдөр тэр тэмцлийн үр дүнд олон юм илэрч, олон хулгай илэрч, олон буруу зүйл одоо зогсож зөв юмны эхлэл тавигдсан гэдэгт би итгэлтэй байгаа. 34 стратеги ордын чинь ихэнх нь хулгай далдагдчихад байна. Одоо үлдсэн хэдийг нь ард түмэнд шууд өмчлүүлээ. Ард иргэдэд өмчтэй болгоё. Хөрөнгөтэй болгоё. Их хөвчлийн хоёр дахь давалгаа эхлүүлээгээд сая би ардчилсан намтай нэгдэж орохдоо энэ асуудал дээр л тохиролцоо хийж гараг өсгөх зурсан. Тэгэхээр Батсандынгийн тэмцлийн энэ 3 дахь үе шат одоо үргэлж хийж байгаа. Энэ 3 дахь үе шат ялалтанд хүрнэ. Тун удахгүй. Тун удахгүй. Тэгээ энэний төлөө Батсандын улс төрд эргэн ирж байгаа гэдэг нь шаардлагатай байна. Шаардлагатай байгаа гэдэг хэлье яа тий. Харамсалтай нь сүүлийн үед эрх баригч нам ардчилсан намыг Монголын ардчлалыг харлуулах орлогыг их хийж байна. 98 оны зориг агсны үхлийг устржуулах маягаар. Бүх намд нь ялзах. Намд нь наалдуулах маягаар. Тийм, хог хүмүүст олгоотой юм их тийм. Миний би улсын хурлын гишүүн байхдаа төр хорооны даргын ажлыг хийж тухайн хилмигцэн хоёр залууг шалгаж хилмигдүүлсэн, эрүүл шүүлт явуулсан хэрэг тогтоож байсан л да. Энийг зарим тохиолдолд ардчилсан эсрэг болгож ашиглах гэж оролдож байгаа. Нэг залуу худал мэдүүлэг өгөөд Батуул даргыг гүтгэчихсэн байсан. Амгалан Баатар гэж залуу худал мэдүүлэг өгөөд Батуулыг гүтгэчихсэн байсан. Содом даржаа гүтгэчихсэн байсан. Чимгээ гүтгэчихсэн байсан. Улаан цайм гүтгэлэг. Өөрөө сүлдө би гүтгэсэн юм а гэдэг хүлийн зөвшөөрөд үучлах үйсэн. Олон улсын байгууллага Монгол улсын хүний эрхийн комисс ороод энэ гүтгэлэг байна. Да чи зохиомл хэрэг байна гэдэг нь тогтоочихсон. Энийг тогтоосон, энийг Батсандын төр хороогоор илрүүлж зогсоосон. Энээс олж ус маш их муу хэлүүлсэн. Хэрвээ энийг зогсоогоогүй байсан бол өдөрт Батуул гэдэг хүн зоригийг алсан захиалагч болоод шорон сууж явах ёстой. Тэгэхээр хэн нэгний хилмигдүүлдэг нийгэм байж болохгүй. Альва хэргийг шалгаж байгаа бол үнэн мөнөөрөөр шалгах ёстой. Альва хэргийг шалгаж байгаа бол эрүүдэн шүүхгүйгээр шалгах ёстой. Энэ зарчим дээр л бацанд байсан. Тэр энийг ярих цаг болсон учраас би бас танд хэлж байгаа юм шүү. Тэгээд таны нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс ойлгож хүлээж авах байх гэж би итгэж байгаа тий. Аа. Би бас ингээд бодчихлоо. Ингээл өөрөө шинэ намыг одоо ингээл болд гүшүүний хамт ингээл ясын зангидаал тий. Ясны нуруугийн байшин гаруул ясны нуруугийн зангидаал ингээл босгож ирсэн. Тэгэхээр одоо тухай үед бас ингээл шудраг иргэдэд нэгдсэн хөвслгээд ард иргэдийн ус дуулаа болох энэ салах гал явж гээсэн тий. Одоо бол өнөөдөр нөхцөл байдал бол өөр болсон. Тэгээд бол шинэ нам бол бас бүтцхэн байгуулалт өвчсөн. Таны анхны одоо байгуулж гээсэн дээр бол одоо арай жоохон өөр болсон байна тий. Тэгээд хоёрдугаарт нь би зүгээр юм боддог аахгүй. Ерөнхийд нь бол
одоо аливаа одоо компани төр хүртэл ярьдаг штэ. Компани одоо ингээд сайн одоо удирдахч нар бол хилээд байгаа штэ. Ажилчдынхаа ур чадварыг үнэлэх ёстой гэдэг. Өөрөөр хэлбэл компанийн үн цэнтэй байна гэж харж байгаа. Тэгэхээр би сүүлд бас ингээд харж байгаасан чи бас энэ Английн одоо снукер бильярдын одоо тамирчин одоо Рони Сүлеван гэдэг одоо хүмүүс бүгд дэлхийд хэн мэднэ л дээ. Дэлхийн 7 удаа авраг. Тэр бас хэлж ийлээ. Ерөөсөө энэ тамирчдын энэ үнэлгээ чухал гэнэ. Ер нь хүний үнэлгээ. Тэгээд одоо шил Англид одоо Сүлеван намайг үнэлэхгүй бол намайг одоо Араб юм уу хятад үнэлүүл би тийш явна л гэж байгаа. Тэ би бол ингээд баяртай гэж юм ингээд тэрнтэй адилхан тий. Ер нь бол энэ үнэлгээ нь асуулт чухал байна. Тэгэхээр та надаас яагаад арчлас ном руу явсан бэ гэдгийг асуугаад байх шиг байна. Би амьдралдаа хоёр ном байгуулж үтсэн шүү дээ. 30 хэдэн насндаа иргэний хөдөлгөөний толгойлогч байлаа. Тийм. 2008 оны улсын хурлын сонгуульд иргэний хөдөлгөөнүүдэд нийлүүлж хагаад иргэний хөдөлгөөний нам гэж байгуулж сонгуульд орж ийлээ. Өөрөө удирдаад. 250 мянган сал авчихлаа. 250 мянган сал гэдэг нь одоо өнөөдөрхөнд уурал бас өндөр бас байгаа. Хангалттай том сан. Тийм. Орой пропорционал байсан бол тухайн үед бас 10 хүн ороод ирэх боломжтой. Тэгээд иргэний хөдөлгөөний намаа би хэдэн залуучуудтай өгөөд. 2010 оны үед арчилсан намынхантаа нэгдэж яссэн. Тэр үед хүний хувь тавилан гэдэг их сонио. Ган төмөр гэдэг зад улсын хурлын гишүүн байсан. Надтай танилцаад хоёулаа арчилсан намын арчилсан залуучуудын холбоог босгоё. Миний нөхөр Азийн хэд ороод ирэв. Хоёулаа хамтраад Азийн хэв босгоё. Тэгэд 12 оны сонгуульд орё. Хамтдаа явъя гэж. Би тэгэд ган төмөртэй сайхан нэг орой пи уусууж гал шийдвэрээ гаргаал. Иргэний хөдөлгөөний намаа залуучуудад өгчөөл. Ингиж Тэмүүжин ган төмөр талигач бачим гэж сайхан бүсгүй байсан. Төхөрлийн гүшүүн. Бид дөрөв нийлж болсоролтой. Одоо энэ бүрүүдэрж гүшүүн. Нэг арчил гэж фракцыг арчилсан номд байгуулж арчилсан залуучдын холбоог босгож дөрвөн гишүүн төрүүлж хэлээ. 12 онд. Дөрвөн залуу гишүүн гарч ирж хэлээ. Тэр дөрвөн залуу гишүүний хоёр сайд болж Гантүмөр маань боловсролын сайд, Тэмүүж маань хуйлзуун сайд, Бачим маань үндэсний аюулгүйдийн одоо бодлогыг хариуцсан байнгын хорооны дарга болж тухайн одоо цаг үедээ арчилсан намын бодлогыг дэмжиж бас өөрийн гэсэн легасигаа өвөө Монголын улс төрд үлдээж явсан гэдгийг хэлхийг хүсэж байгаа. Тэгээ миний хувь тавилан иргэний хөдөлгөөн тэгээд өөрийн улс төрийн хүчин арчилсан ном гэдэг. Энэ хүрээнд л миний улс төрийн амьдрал ингэж өрнөд байгаа юм. Арчилсан ном талдаа бол Тэмүүжин, Ган Төмөр, Бацанбан. Намайг гудамж руу гаргахад л эдгээр мал дууддаг. Хүрээд ирэх чинь миний нөхөргч. Удамж руу гарахад л иргэний хөдөлгөөний хэд маал хүлээгээд автдаг. Хамтдаа жигсэе, хамтдаа тэмцээ гэж. Тэгэхээр Бацандан гэдэг хүний амьдрал бол энэ хүрээнд байгаа. Ийшээгаа бол мэтэйж ардын нам руу би явахгүй. Тэр бол миний үзэл санаа биш. Тэр бол өөр нам. Ийшээгаа би хүн нам руу явахгүй. Тэр миний бас үзэл санаа. Үнцүүлтэй нийцэх нам биш. Иргэний хөдөлгөөн арчилсан нам. Энэ хүрээндээ л би улс төрөө сүүлийн 10 гаруй жил хийж гээ. Цаашч энэ хүрээндээ л явах байх. Тэгэхээр үнэлгээний асуудал гэж. Арчилсан нам ер нь хүнд үйдэ. Нилээн хүнд үйдэ намайг Бацандангаа дууддаг. 2004 онд Илбэгэй дарга Америк руу явчихсан. Зээнх хул дарга Америк руу явчихсан. Арчилсан намын удирдлагууд бүгд Америк руу явчихсан. Арчилсан намын тамга гудамжинд авахын байхгүй. Нам унтсан. Намбрын их хоёрын дарангуйлал тогтчихсон. Гудамжин жагсдаг тэмцдэг нэг ч хүн байхгүй. Тэгэл тун удалгүй 2008 онд арчилсан нам чинь 30 хэдэн судалтай орж ирж ирсэн. 2012 онд хамтдаа бид бас 30 гаруй судал авч ирсэн. Тэгээ нүгэрсэн хугацаанд ингээл яхад бол өөрөө бас гадагшаа бас явж ажиллаа. Шинэ Зеландд тий. Бас эрдэмний ажил хийсэн баг. Тэгээ ирээд бас энэ эрх баригчсан намын удирдлагууд за Монгол улсын ерөнхийлөгчийг бас нэлээ хурц шүүмжилсэн баг. Тэгээд бас нэг аавын хаалгыг татаад авах шиг болсон тий. Тэгээд
одоо өөрөөр хэлбэл улс өөрөө улсын хуралд ингээд суулаад төрийн ордонд. За тэгээ гадагшаа гарч ажиллалаа. Урд нь сурж ирсэн. Тэгээ сүүлд гадагшаа ажиллалаа. За тэгээд дараад нь тэгээд ингээд юу гэдэг нь тэр аавын хаалгад очив. Тэгээ энэ үнгээ харж яхад юу Монгол улс төр нь юу болоод байна? Юу нь болж байна? Юу нь бүтэж байна? Юу нь болохгүй? Яаж харагдаж байна? Тэгэхээр их сонин. Аавын хаалгыг датлаа гэж та асууж байна. Би улс төрд орсноосоо хойш тэр аавын хаалгыг 3 удаа татлаа. Ордны хаалгыг 2 удаа татлаа. Тэр над чи характертай хүн нэг бол улс төр хэрэггүй юм байна. Нэг бол Монголын улс төр тун их хэрэгтэй юм байна гэсэн үг. Би үл ингэж ойлгочихлоо. Анх 2004 онд нөгөө Шар Зангиатуудын хөдөлгөөн өрнж байла. Эрүүл нийгэм иргэний хөдөлгөөн. Иргэний нийгмийг шаардсан тэмцэл өрнж яхад. Тэмцэлд хамт явсан хэдэн залуучууд маань тухайн үеийн ерөнхий сайдын өрөөрөө улаан будаг цацаж тэгсэн. Зарим нь чулуу шидсэн хэрэгээр аавын хаалгыг 3 хоног татлаа. Одоо хуучин ганц удаа төрөгдөөд дараад нь хэрэгсэхгүй болоод жаахан торгуулаад гарч байла. Хоёр дахь удаа 2008 оны 7 сарын 1-ний хэрэг. А тий нөгөө нэг. Сонгуулийн ловер бодлоо болсон. 2008 онд тэр чинь оюут толгойн гэрээг байгуулахын тулд сонгуулийн ловер хийж ирсэн. Тий, тий, үнэ. Тэмц 8 онд сонгууль ловертал 9 онд оюут толгойн гэрээг баталсан. Тий. Хамтарсан засгийн газар. Хамтарсан засгийн газар байгуулсан. Арчилсан намыг бүдүүн бүлэгтээ 61 бүлэгт оруулсан. Тий. Өөрөөр хэлбэл тэр 8 оныхоо бузар улайг нуухын тулд тий. Тухайн үеэр хөрөгч ардын нам ийм одоо муухай зүйл хийж ирсэн. Баяр ерөнхий сайд байсан үе тий. Тэгээд ард түмэн буслах хийсэн. Ардын намын байр руу бүгдээр очисон. Улаан будгаа зацсан, чулуугаа шидсэн. Босгочдын дотор янз бүрийн хүмүүсийг оруулсан байсан. Тусгай албаныхан байсан, эрх баригч намын хүмүүс байсан. Байшингаа сүлд хууль бүрдлийн байгууллагын шалгалтаар байшингаа өөрсдөө шатаасан бол тарсан. Өөрсдөө шатаасан, өөрсдийнхэн гараар өөрийнхөө байрыг шатаасан яг нөгөө германд болсон шиг эмлэн болсон. Тийм. Тэгээд яваа. Засгийн хэрэг явахад суудлыг баталгаажуулах. Баталгаажуулах авах. Тийм. Тэгэл ард түмний буруутгаал 800 хүүхдийг шорон тороод 60 хоног 461 тавиад хорчихсон. Баахан залуучуудтай. Тэгэд бацхамдын залуу байж 30 хэдхэн настай залуу байж ороод нам унтдаг бодох ч юм байхгүй. Тэгээд 60 хоног хоригдчиход гарч ирж исэн. Тун удалгүй нөгөө хэрэг хэрэгсэхгүй болоод дууссан. Угаса улс төр хэрэг, зохиомжтой хэрэг байсан. Ардын нам шин цагаан байшинтай болсон. Улсын төсөөс 11 тэрбумаар барьсан. Энэ бол өнгөрсөн түүх. За 3 дахь удаа сая Австралид судалгаа хийжгаад ирсэн Батсандан төрийн зарим нэг өндөрлгүүдийг 3 минутын лайв хийгээд зад шөмжлснийхаа төлөө бас 61 хоног хоригдлоо. Лайв хийсэн оройн хууль хяналтын байгууллагаас дуудсан. 7 цагт дуудсан. Арай. 4 цагт нэг хүнээс гомдол бичүүлээд авцсан байсан. Ерөөсөө намайг баримтлахын өмнөх 2-3 цагийн өмнө Батсандан Австрал явахдаа банкнаас их хэмжээний мөнгө аваад заллин хийж авчихсан байна гэж. Би хэрвээ заллин хийж авцсан бол Австралаас ирэх үү? Яг шаардлага тий. Батсандын зөвлөх гэдэг хүн их хэмжээний зээл нэг банкнаас аваад одоо бол төлөөгүй байгаа юм байна. За би дотроо инээ төрч хийлээ. Шалгаж миний зөвлөх бизнесмен хүн авсан зээлээ 2011 онд одоогоос 13-4 жилийн өмнө авсан зээлээ 2017 төлөө дууссан байсан. Тэр хүний бизнес надтай огт хамаагүй. Ийм зохиомжтой хэрэгээр 61 хоног суулгаад хууль хяналтын байгууллага прокурорууд АТ-г шалгаад за уучлаарай Батсанда танд улс нийгэмд учруулсан хохирол байхгүй хэргийг хэрэгсэхгүй болголоо гээд саяхан 2 сард хэрэгсэхгүй болгоод хаасан. Тэгэхээр энэ бол өөрөө би хэн нэгнийг буруутгах гэж байгаа юм биш. Улс төрчийн замыг, улс төрийн замыг сонгосон Батсандан шиг хатуу тэмцэл хийдэг хүний хувь тавилын нэг имерхүүл байдгийн болов уу гэж
би сүлдө боддог болсон. Ер нь бол зүрх зориг нь мохоо гэдэг штэ. Тийм л орлох штэ. Одоо бүүмэд би лав хэн нэг шоронд хийж байгаагүй. Хэн нэг шоронд хий гэж би улсын хурлын гишүүн багта хэлж байгаагүй. Хэн нэг шоронд хийхэд цаана ээж нь байгаа. Аав нь байгаа. Хүүхдүүд нь байгаа. Эхнэр тий. Гэр бүл нь байгаа гэдэг үргэлж бодох хэрэгтэй. Улс төрч ч гэсэн хүн байхгүй. Тий. Сэрг хүчнийхээ нэг гишүүний шоронд хийнэ гэдэг чинь цаана нь байгаа гэр бүлийг нь, ах дүүг нь, хань ижлийг нь, аж ахуй нэгжийг нь бүгдийг дампуурулж ийн гэсэн үг. Намайг хийхдээ бас миний ахыг авчиад хийчихэж байгаа. Дархны замаас хэдэн тэр өмийг эцэгэд худлаа хэрэгцээ бод. Түгэн хэрэгэн сая хэрэгсэхгүй болсон. Чи нөгөө зам тээврийн дэд сайд бат эрдэнэ нэ тээ. Тэр хүн тухайн үед сайтч байгаагүй, тендер зарлагт нь оролцоогүй, тийм хүн дээр худал хэрэг зохиож байгаа. Тэгэхээр ийм хилмигдүүлэлт сануулга өгч дээ сануулга. Бацандынг ахтай дүүтэй шоронд хорсон ийм хилмигдүүлэлт бусад хүмүүс тэр битгий тохиолдосоо билээ гэж би хүсэж байгаа. Чи сэтгэлээс. Надаар дуусаасаа билээ. Манай гэр бүлэр дуусаасаа билээ. Нэг юмд бол баярлж байгаа. 37 он байсан бол аваачаад шууд буутчих байсан. Тий. Би үл аль хэдийнэ буудуулчихсан хүн шүү дээ. 64 он байсан бол намын бүгд хурлаар оруулаад лохуу сурмааж явших 25 жилээр цөлчихсэн байх байсан. 21-р зуун муу санч арчилсан Монгол улс байгаа учраас Бацандын 10 хэдхэн жилийн дотор 3 удаа улс төрийн хил сэргээр шоронд ороод өнөөдөр цагаатаа суучна. Би бол 90 оны хувьсгалчдад баярлж байна. Нинөөг үлэхт. Намайг шоронд байхад тэнд хоригдчихад надтай тэмцэжсэн ардын намынхан лав нэгч үзэгдэв. Тэр газар хоригдчихад төөрхий арчилсан намын маань нэг хэдэн хүн л шинэ намын маань хэдэн хүн л эргэж очив. Ер нь хүн их сони юм бэлээ. Шоронд хоригдчих үед, эмлэгт хэвтчих үед хэн ирэх нь өгч хардаг. Таван гишүүний тэмцэл хийж яхад хамт байсан хаж хүмүүс нэгэн ч хэрэгж ирээгүй. Хойцон сайд. Тэндээс би нэг зүйлийг ойлгосон их отаха. Ардын намынхан бол хуучны дарангуйлагч, хилмигдүүлэгч гэн яг хэвээрээ байгаа шүү. Яг хэвээрээ байгаа шүү. Их мэдрүүлээ шүү. Өнөөдөр чамтай хамт зүтгэж байж болно. Нөгөөдөр чамайг шоронд хийчихэд эргэж харахгүй явж чадах хүмүүс. Хэрэг тохом. Хилмигдүүлж чадна. Ажил амьдралгүй болгож чадах хүмүүс шүү. Гэдгийг би ясмахаараа мэдэрлээ. Тэгэхээр энэ бол сургамж байлаа миний амьдралын. Би ахиж хизээж ардын намын хүмүүстэй хамт арчил шударга ус төлөө тэмцэхгүй. Энэ бол миний алдаа байсан. Тийм учраас эргээд арчилсан нам руу ирсэн. Муу сайж арчилсан намынхан чинь энэ арчлынхан чинь араас чинь утга шахахгүй. Арчилсан нам мэдээж муу хүмүүс зөндөө байгаа. Гэхдээ ардын намынхнаас хүн ёсны хувьд илүү юм билээ шүү. Энийг л дүүнэ ойлголоо. Би бас яг ингээд нэг зүйлийг хараад хахад Монголоос гадаашаа залуучууд маш ихээр дөрвж байгаа. Тэр би сая сүүлд нэг харж байсан чинь тэр Монгол улс элчин сайдаар ажиллаж байсан Японоос сууж ирсэн нэг Шимүзи гоо хэлсэн байлээ. Ер нь бол ингээд яагаад гараад байгаа юм бэ? Залуучууд хүмүүстэй. Тэгэхэд хэрвээ тэд нар Монгол сайхан байгуул доороо буцаад очих хэрэгтэй шүү дээ. Тэгэд яагаад очихгүй вэ? Тэгээ эрвээ ингээд Монголын амьдрал сайжрахгүй юм бол хурдан сайжрахгүй юм бол тэд нар тэнцэн шингэн гэж одоо Германд, Австралид, Америкт. За ингээд тэд нар эрвээ ингээд сайхан сайхан залуучууд ингээд чадвартай хүмүүс одоо хөдөө чадвартай хүмүүс тэнцээ олноороо 100 ороод 300 мянга гэж байгаа шүү дээ. Шингэчих юм бол Монгол ус босч ирэхгүй гэсэн үг хэлсэн байгаа. Энийг л ноцтой санагдаад байгаа сонсогч байгаа. Нэг л зүйл хэлье. Өмчтэй хүн хизээч гадагшаа автдаггүй. Хөрөнгөтэй хүн хизээч эх орносоо дөрөвдөггүй. Иймээс дөрвөлтийг зохисоохын тулд их хөвчлөлийн хоёр дахь давлгааг нэн тэргүүд эхлүүлэх хэрэгтэй.
их урчлын хоёр дахь давлгаа. Энэ том төрийн өмч аж ахуйн нэгжүүдийг нийт тэргуунд хурдан хувьчлаад ард түмний хөрөнгөтэй болох ёстой. 90 онд танай үеийнхэн байшин авсан, мал авсан, жаахан газар авсан байх. Тэгээ орон сууц авсан. Орон сууц, үйлдвэр заводуудыг авсан, 300 үйлдвэр завод танай үе авсан. Бидний үе юу ч авахгүй. 70 оныхон юу ч аваагүй. 80 оныхон юу ч аваагүй. 90 оныхон юу ч аваагүй. Хов босон. Ядуучуудын 3 үе, ядуучуудын үе бий болчихлоо. Нэг их хөвчлөл, өмч хөвчлөл 90 онд зогссон. 98 онд зогссон. Өнөөдөр нийт өмчийн, Монгол улсын нийт өмчийн 92% төрд байна. Төрд байна. Мятаас эхлээд, төмөр замаас эхлээд, баг нуураас эхлээд, захилгаан станц хүртэл уул уурхайн бүх том ордууд төрд байна. Одоо энэ 90 оныхныг, энэ дөрвөөд байгаа залуучуудыг, дөрвөөд байгаа 80 оныхныг, дөрвөөд байгаа 70 оныхонд зориулсан их хөвчлийн бодлого хийх ёстой. Яг нь эдийн засгийн том реформ хийх нь. Том реформ. 90 онд хүмүүст 2 евро байрны өгсөн шүү дээ. Одоо 300 сая үнэтэй. Тэгвэл яагаад 300 саяар үнэлэгдэх том ордуудыг, аж ахуйн нэгжүүдийг ард иргэдэд өгч болохгүй гэж? Тийм, малчтууд мал нь өгсөн. Яагаад өгөхгүй байгаа юм? Тийм. Залуучууд дөрвөөд байр гэж муу хэлхийн оронд дөрвөлтийг зогсоох ямар бодлого хэрэгтэй вэ гэж ярих цаг болсон. Энэ бол их хөвчлийн бодлого юм аа. Их хөвчлийн хоёр дахь давлгаа юм аа. Энийг ардчилсан намтайгаа хамтарч бид нар эхлүүлэх гэж байна. Хуулийн төслүүдэд бид нар бичээд дуусгачихсан. Одоо ардчилсан юм бүлэг удахгүй өргөн барих бах. Энэ том ордууд баялаг ард түмэнд шууд хөвчл. Шууд өг. Таван толгой дээр 44 их найдын хулгай гарчглаа. Гэтэл таван толгой гэдэг орд чинь дангаараа 800 тэрбум долларын орд байхгүй юу? Хүмүүстэй шууд өг. Нэг хүнд дор хаяж 2-3 өрөө байртай тэнцвэрс хөрөнгө очно. Ингэж дөрвөл зогсно. Одоо баярын эзэн шиг баялах нь вэ штэ. 34 том стратеги орттой штэ бид. Энийхээ зүгээр 1-2 өгч. Эрдэнтег өг. Таван толгой өг. Энэ мятыг өг. Төмөр замыг өг. Ингэжээч аж ахуй нэгжүүд чинь иргэд чинь эх орносоо дөрвдөг явдаг байдал нь зогсох юм аа. Эх орн руугаа ирдэг. Эх орондоо амьдэрдэг. Эх орондоо хайртай болно. 70 оныхон, 80 оныхон, 90 оныхныг өмччүүлэх, хөрөнгөжүүлэх бодлогыг энэ даруй эхлүүлэх цаг болсон гэдгийг би хэлхийг хүсэж байна. Энэ нийтлөө Бацсандан улс төрдөө иргэн ирж байна. Зарим хүмүүс хэлдэг чи гишүүн байхдаа хийхгүй яасан юм бэ гэж. Гишүүн байхдаа хулгайд алдагдсан баялагуудаа эргүүлэн авахын төлөө тэмцлийг Бацсандан нөхдөвтэй хамт хийсэн. Эрдэнэ хулгайд алдагдчихсан байсан. Хулгайд алдагдсан эрдэнтэй буцаан авчирахын тулд ажлын гисэг байгуулж. Ажлын гисгийг ардчилсанаас Бацсандан ахалж байла. Бацсандан ахалт тэмцсэн тулд эрдэнт иргэн ирсэн юм штэ. Монгол Орос Свет Митиг дагсан 34 ордын чинь буцааж авчирах ажлын гисгийг нь ардчилсанаас Бацсандан ахалж байла. Бацсандан ахалсан тулд иргэн ирсэн юм штэ. Таван толгой хатууд өгч яхад нь 40 гишүүнээр гарын үсэг зурж ийж тогтоосон. Тэрний нэг нь Бацсандан байла. Тогтоож авла. Одоо дараагийн ард түмний хөрөнгөжүүлэх ажлаа эхлүүлэх бэлтгэл ажил бүрэн хангагдсан. Одоо энэ ажил руу гоорой. За баярлалаа. Энэ үрээд Next 126 ээлж дугаар нь өндөрлж байгаа. Энэ дугаарыг зочноор улс төрч хөдөө доктор Бацсандан оролцлоо. За баярлалаа. Танд баярлалаа. Таны ажил үйлс амжилт хүсье. Тэгээд монголчууд энэ ойрын жилд би бас шимүүзэн хэлээд байна шүү дээ. Ойрын жилд одоо өөдлөн дэмжих болдгоо, хэрвээ тэгж чадахгүй бол Монгол улс босхгүй болох нэ, тэ? Танд баярлалаа. За тэгээд тийрэл батарчгүй. Амттай зүтгэе. За баярлалаа. За. За, нэвтрүүлгүн ингэдэ өндөрлж байна. 27 оногт эргэн уулзъя.